Юу вэ? За тэгээд нөгөө тоглолтчгээр тоглосон шүү дээ. Вика энийгээ тэрвэр мангас шүү дээ. Энэ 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 дээр гарчхад. Гүү юм лөө. Сум авах юм лөө чигээрээ. Вика удаан тий. Вика за тэгээд тэрчдэг E100 кап руугаа оръё. Би энэ дээр гарлаа. Конк 63 орох юм байна тий. За. Виктэй 200 явлаа. А за конк яах юм бэ? Конк арай хурдан цэнгэлдгээр эндээ үлдчих. Би орчих. За. За. Тэгээ 59-с тэгээ цуг яваарай. Хөлөө энд байж байгаа ногж байгаа араас нь орчих. Оо ста. Та ер нь энэ хавьдаас Оо за за, бүр оо. чихээ ичлээ наатахаар болоо. Би бүр байшлаа ёо орчлоо. Наадхандаа сум хийжүүл гоё шүү. 9-4 ер нь И100-аас мах юм шүү. Аа, 9 дөрөвтэй байна. А би ч нэр 10 шүү дээ. Тэр төмөр замынхаа цаагуур явчих уу яа жижиг талаараа ардаас гарч ирэх гээд. Наашаа капалж байгаа Баки хамгийн их капта штэ. Кафлаар Би оролцоо нэг буудалцсан юм. Конк ягаад наашаа ороод ирсэн юм бэ? Тэндээ байж гисэн Ээ штэ. агар яаж байгаа юм бэ? За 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 энэ шууд наа дуус. Шууд 9 дуус. Наад 900 тагаа дуусгая. Энэ хоёр дуус. Дуусгая. Эвста. Агар наашаа гар, агар наашаа гар, наашаа гар. Араас Баки нааш тараа. За байж байж байж. Эргэж харах гал шээ би. За эргэж хараад үлээж авъя. Хойтлоо үлээж авъя. 140 140 140. Энэ 140. Оо би тэр дийс дүрийг дуусгадаг байсан. За би 9 9 дөрөв байгаад ч араас юмгүй байсан. Хойтлоо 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 хойтлоо. Энийг бодчих. Энийг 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 энийг. Ста ам ойдаач юм а тусар тэрсэн шүү дээ. 3 таг. Илүү шүү дээ. Зүгээр шүү дээ. Манай урд бол бүр буудахгүй наад болчих. Гой каверлаад юм юм тэрврээд гой үзэрэй манайх. Би зэнэглээл. Одоо бид нар Би над руу зэнэглэжүүл үлээ шүү. Над руу шиглээ. Би өөр нөгөө тийшээ гарлаа. 140 тойрсон шүү. Миний хамбургийн мэдэрчээ байж байна. Хүлээж байгаа засчихгүй дөө. Угаасаа капалж байгаа өөртөө орж ирнэ штэ наад болчих. Тэгж бодоод л 140 чааш шүү. 140 тэр 140 50 наад бол явчихсан. Наач гараад Тий, ирээ бодно. Аллаа. Тэ би цэнгэлдсэн юм уу? Зэнэглэжлээ. Тэгээ E5 бас туслахаар явчлаа CS рүү. Эрэг зүгээр нааша нааша нааш. Энэ уртлын тавар орё л доо. Та гурав яваач. 140 гин. 140 юу? Би зэнэглэцээ. Надад бол капсул баг. Өөрөө шаач. Шатвал яа дий. Докс X. Нэг цэнгэлээгүй одоо траклаад наадгаа. Э ал. Э 2 За нэг бууч. Дуусч. э 3 6 секунд. Аку аку шууд цааш яа яа. 4 секунд. 2 секунд, 1 секунд. Юу бодчихлээ. Цэнгэлч юм уу? Тэгээ зэнэглэцээ. Эргэж хараа. Мэдсэн малтчихсан сая. Нэг л сум. Хоёр хоёр. Бодсон Хоёр шүү. хоёр. Мөр мөр биз та. Хайраас хийсэн. Шүү. Surprise мөхгүй л юм. Surprise motherfucker гэж. 2 9 4 нас л мах биш шүү. Э 9 дөрөвтэй гайг байсан. Тэгээ нэг нь ухарсан л Хурдан та. унсан шүү Хурдан унсан л та. Эрикийн эрлэг үйлээ шүү дээ. Сая Easter. За тэгээд унсан хэдэн танкас л мэдэм Эрикт өөр юу байгаа юм? Мэдэм байгаа. Яа байна. Гү гү гэрлэхгүй. Заддаг зам. Өөр нэг танк баг. Ой Дүүн агар молто хоёрт байхгүй юу? Гэрлэх танк. Мэд юм уу? Тэ. Яа байна. Тийс байгаа шүү дээ. Гэрлэх Yes, яа байна л гэх юм дандаа. Гараа орох юм доо. Гэрлэх танк юу байна гэхэл яа байна. Чээс аваа. CS аваас. CS аваас тэгээд Молт авцсан, молт авцсан. А за за би Энэ тэгвэл CS тэ би яагаад CS авахгүй гэн түрүүнээс хойш. 430 авч. За. Тэгээ би юу? Манайхаас аваад байсан болохоор ээжлээд байхгүй. Тэр аваад байсан болохоор Агар- би агар- Хойлоор Би бизээ. чинь та хэд бүр байхгүй болсон гэж бодоод байсан шүү дээ. Бизээ бизээ. Байгаа. Надад бүх медиум байгаа шүү дээ одоо. Тэгээ медиумээрээ жоохон тоглооч тэгвэл. Ой надад Леомо байгаа шүү. А Леог тоохгүй байна. Та хоёр Лео байгаа шүү гэж. Чи яах вэ? За одоо дээд Аа, навчаа Питер. Питер нөмөө баг л шүү дээ. За дээгүүрээ дээд авах юм уу? Ийшээ Хоёр үзэх үү? танк кап руу яваад, хоёр маха ийшээ явуулаад юугаа авах идэх үү? Хоёр маха явж лээ явж лээ. Тэгээ бус нь юу яагаад Рейсэнд би хоёр угаасаа маха. энэ юунаас тоглосон. Бид хоёр рейсэнд орчноо орчин. Харж байгаа. Энэс энэс Гол энэс. ичээ тэнэглэж байгаа шаач. Табитэй Тэгээд үзье та. Сэс Тий, ингэж та- ороод хоёр талаас нь буудаад тул тэгэл. та дээдлээ цэвэрлээл араар нь хороод ороод ирэхэд л бит хоёр амьдрч штэ тэр хооронд. Ер нь наашаа ирэх За, магадлалтай шүү. Харин ер нь бол нааш ирэх Надад магадлал. Би юм дээдлэх уу? үү? стан биш шүү. Урд нь л гэлц гарчмаар байна. Эдээс капалдаг нөхдүүд биш дээ тий уулна гэдэг. Уул нь дайлдаг стандаг шүү. Өчигдөр л кафлаш яцалсан. Харагдахгүй шээс. За манай хоёр явж байгаарай. Оо шүү Манайх кафлаш. Капалцсан. Зин хөлгнүүд. Одоо наадхан бариад аваач. Наадхан идэл тэгээд араас нь ороод ирнэ штэ. Бит хоёр кафан дээр очиж гიშг чинь. Амжих уу? Амжин Тэр штэ. хэвийг нь замд нь алчаач. Харин тий наадад одоо замд нь бүгдийг буудаад ороод ирнэ штэ. Мино Нааш ухар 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 надад чи ирсэн. Ганцхан танк кафлж шүү. Дөрвөн танк. Тэр ашигүрийн мөрийг нь буудаач. Та би нуугч нуугч. Та би нуугч гэлгүй гэж наад Минтавр наашаа гараад ирэх юм шиг бүрнээс ш. Нэпс. Би Гарч ирэхгүй байна л. Тэр та хоёр дээшээ гарч байгаа ментаар хайчих. Дээшээ гарч, дээшээ гарч. наад чи энэ төвчих гэж байгаа юм шүү. Хас нөгөө төвд цааш явчлаа шүү дээ. За гიშгцэн шүү. Бит хоёр бол гიშгцэн. Зөрөөд очиж тэгвэл наад нь минутагаа. Наад ирж штэ. Манай хоёрд ороод Чи ирж штэ. Гинслүүцлээ. Гинслүүцсэн, Сак гинслүүцсэн. сак. Буусан. Бит хоёр л ороод ирлээ. Энэ төр чи бүгдээрээ. Та зүгээр шахтгаараа сайн шахах байсан штэ. Тийм ээ. Яг эргээ харчлаа. За яач гэргээ харцсан юм аа. Дөрвөн танк нааш харцсан. Эрг Минтавр танк нааш би дуусгах шүү. Минтаврыг. Аа миногийн бодож өч. Энэ Би энэ зэнэглээ шүү. степэ энд байгаад байгаа шүү. Тэр кафенд байгаа нөхдүүдээ бод. Агар над юу дуусчих. Үгүй шатаад байна байж байгаарай. Кафе нэг бод. яах вэ? Байхгүй рейс өрөхгүй. Мото. Байхгүй. Амар Тэр тэр 62 дээр 62 дээр оо за орчлоо шүү дээ. Рейс хийсэн шүү. Би эрэг дээшээ гарлаа. За. Яагаад? Тесак тойрсон шүү. Тесак тойрсон. Цэнгэлцээ. Ороод олчаа. Тесак дээшээ л гарах юм байна да. Сэс рүү дайрах юм. За хин рүү дай 430 рүү дайрчлаа. Дарцаа дарц. Одоо цаанхны нэгдэг тэмч надад очив. Нөө нэг бууж амжихгүй. Ямар хурдан болд юм. 62 чи автлаа. Би 62 үү? Додор. Латер юм. Би одоо авъя гэсэн чинь яах юм гэ хүмүүс авахгүй. Тэпи. Ашиграа гарч ирнэ. Кэш. Манай хоёрыг хоёулынх нэг нь явж байгааг мэдчихэж байгаа байхгүй сая. Тэгээд буудаачаа. Манай хоёрыг. Хоёр Ямар сайн юм. жоо. Тэ арай. Чигээр тесакта авч шаа. Гэхдээ- 3 медиумтэй. Ээ жижиг ийм мапн дээр л хийж байгаа юм л. Яаж хажигдаад вэ? Мөн кичиг Спарта. Ээ гүдлээ. Дээс буу алдахгүй. Нэг сүртэй каплаг шүү дээ манайх. Сая дайраал бүүнөр урсаал ороо авчихдээ. И 160-уудыг яаж халаад байгаа юм бэ надад ч. Чин танк. Ерөөсөө сум алдахгүй л юм да. Голгонууд бай. Яа хөсрийн сетапер ажиллаж байгаагүй. Голомнор ч харин тэглээ. Азтай л байна л да. Нэг хачин стап авснаа жижиг мап дээр тэгээд Тесак сакта ажиллаж. салаа явцсан л да. Салж яваагүй байсан бол болох л байж. Өө Стивен бүр 4800 тайцсан. Тэгээ яаж мэдгэв дээ нөгөө Намайг тийм шатаалцсан байна байна. гэнэ. Мэддэг байсан бол дотор ингэж тоглохгүй. Мэддэг байсан бол хамт явж байгаа шаарчин л та. Сая харин та хэд рүү 3 4 танк орсон ш. Тэгэхэд л шууд л дээрээс нь ч буугаад л урдаас нь тулаал үзхэл байж л тээ тий. Тэгэл тэндээ бужигнуулж хооронд наадуулч нааш ирэхгүй шүү дээ. Тэгэх юм бол бит хоёр мах нь хожиж тэмүүл тэр десак месак дээр нь очиж нөлөмчгаад Бакис байгаа юм шиг болоод шууд уршаад дайрдаг л яасан байна. Бакис зүгээр л байлдаа шүү дээ хоёлаа. Чи бүтэн гарах марч буудуулах шаардлагагүй цадал. Тэгээ нөгөө талд и зам унахаар нь сандарчихгүй биз та. Энэ и зонаад бүр шок гэдэг. Амаас ч гэжгүй гэлээ. Хоёр тийм боддог л. Тэ, дээгүүр яваа шүү дээ. Амо. Манайх 10 өнгөрөөд эхэлсэн чи жоохон хүнд каланад. Тэгээд энэ 10 өнгөрөөд ер нь хүнд каланууд орж ирж байна. За яаж үзэх юм? Одоо тэгээд юу яах вэ? Тосол авч дээрээсээ дээрээсээ л үзнэ дээ. Тэр байж яаж. 907 тэгээд юугаа голоо авчна гэж. Зүйл голоо авах юм уу? Тэгвэл доогоор үзэхгүй юм уу? Буудуулаад. Тэр энэ буланг бол угаасаа авах бол. Наа тавьцаа байдаг. Наа тавьцаа энэ хавьдаа яаж байгаа. Капны буланг бол авах болцсон шүү дээ. Тэндээс дээрээсээ буудаад шүү дээ. Лайт. Наанаас нь өксөж байлдах гэдэг шүү дээ. 71 болоод овгор дээр Ийшээ яваад орсон. Усаад өгөөч. Энд чинь. Энд байгаа юм. Цаадаа би тулаад юу каплаа гიშгэлээ. Яах вэ? Эндээс нэг каплуулна гэж байхгүй л. Мэдээ бодчихдаг ш. Хоо. Дээгүр орж ирэх юм байна да. Тэр тосон ш. Тосол орно ш. Манайхан тосоол байж. Тэр араас ч орлоо ш. Тэн талаас байна. Чангатай байх юм бэ гэсэн. За айд medium баггүй шүү. Голоос бууж шүү. Урд ч байгаа юм биш үү нэг medium. Энд тэр бачаад байна шүү дээ. Маузд орж ирэх юм байна. Дахиад нэг medium байж шүү тэгвэл. Бачаадын гусаач. Манай medium нөгөө голоос буудаад байна аа. Айх тэр битгий жоохон өөрчлөлт оруулж ирэх нь оруулж ирэх нь хүлээ хэдүүлээ. Тийм минь чи битгий гаж буудраа. Цэнгэлж. Гэхдээ та мархууд руу хэдүүлээ пиклээд нэмэргүй шүү. Аталч шүү. Тэр 907 За тэр тэр нь бүгдээрээ тэр мэдэмээ алдаж болохгүй шүү. Дахиад бачаад тэр. Аа хэлэхгүй. Зарсан. Бууд харагдахгүй нөө. Яаж буу юуны хард байгаа. Powerтай юм байна. За сорцсон юм байна. Яаж орох юм мэддэг булгаач байна. Одоо тойроод голоос буудаад уннаа. Манай тэпи бүр хойшоо нугж байгаа яах юм уу? Мэдээ барих барина гэж яах вэ? Эсвэл орж ирэх нь хүлээх юм уу? Орж ирэх нь хүлээх. Би ихтэй дөрвөн сумаа зоогоод чалж байна ч юм. Хамж шүү дээ. Өгөхгүй шүү дээ. Одоо 77-г 2000 л бодсон шүү дээ. 3 сумаа хийв дөрөвдүгээр нь аама хий заяа. Тэгвэл Одоо ардаас мэрнэ гэж үзэн дээ. Буудаад унлаа голоос биш та нөгөө нэг гүлгэн. Тийм шүү дээ. Тэгвэл шүү дээ. Голоос асахгүй буудаа шүү. Одоо нэг гусуудад ор ор наашаага. Бүр наашаа ороод ир ороод ир ак ухраад тэр чигээр ухраад ороо. Хоёр уучлаад бүр алуулна. Ийш орж ирж миний тал руу. Айл. Гүлгэн 79. Би ингээ гიშгэж явах уу? Цэнэглээ шээс. Чамаг цаанаас чи буудахад 907 буудана да. Энэ 907 powerтай л доо. Очингууд бачаат нөгөө шээ. 907 руу очиод тэр хин харин тийм яваа ард гарцсан байж шүү дээ. Үзүүл яад юм бэ? Тэгэхгүй бол одоо ингээл шивүүл шүү дээ. Та өдөр ч Хойно явах юм уу? Яхаар тэр бачаат голд байна шүү дээ. Октябрь хойноос ягаад над драйв шоу явуулвал яасан баг. Та өдөр ч чинь нэ. Бит хоёр энд асчвал. Тэгэл ах. Наадхал унгааж явуул жихэж болно шүү дээ. Нэг айхтар чихгүй л шүү дээ. Голоос нэг юу гэл. За маус хөдөлгөөнд орсон шүү айл. За эхний маус нь босчмол. Чат цэнгэлж байгаа шүү. Би цэнгэлж шүү. Чат цэнгэлээ. Тэр маус 800 маусыг дуусчих сайн байна. Намайг гаргах дээр стикан стим барьчаа байгаа. Оо юу. Мистер Маус. За одоо л та идэл наанад өвөлж ялтаа. Яста. Чатыг харж байгаа руу. Дууссан биз дээ цэнгэл. Оо одоо бусдыг асаах гэж байна бро. А цаашаа тухтаг авчлаа бачаа. За одоо над руу жихэн надад. Дөрмийн дагуу. За өөр очиж алхаас. Аюу юу. Уусаа гол ганц таг болцсон юм. Дэвжив. Мааз нь бооц. Дээс дөрөв бол мах юм аа. Бүр 3800-ын блок хийчихнэ. За. What the fuck? Ачаа гарч ирэхгүй. А маус тэр гэж маддаг. Жив жив. Мааз нь хараад. Чигээс өгнө. Бэ тэгж хөгийн зан гаргаад хожоо зан хэрэггүй. Тэр 80 юм байна. Хурдан гүдэхгүй л лээ. Чулууны ардаараа траклагдаж шах. 2 медиум үнстэйгээ оллоо тойроод. За яста мод авирдаг шиг чулуу авирч байгаа юм л үү. Алтаа манч дийлэн гэж байхгүй бол. Энэ ямар азтай мап гард юм. Захиалц юм шиг ших юм 79-тэй. 2 медиум. Манай 907 асаад нэлээ манжуулчлаа л да. Тээгүү цустай байсан бол үзэхгүй юу тэр мөр. Аа би нэг мах авлаа танк шувтарсан. Маус руу орсон. За нэг нэг медиум авчи. 2 медиум чи үзээд явах хэрэгтэй ачаа. Танк ер нь шувтарч л биш шүү. За яах вэ? Яа. Конк монк Тэ. М4 авчих уу? Биш нөгөө За за. Тэр тэр. Энэ бизээ яачаад. Энэ хэдүүлээ энэ оноонд явж байгаа хүмүүсүүдийн танкыг засаад байгаа юм шүү дээ. Засаж байгаа. Угаасаа танк болцсон. Яах юм. Энэ юу яагаад тавьж болохгүй гэдэг юм. Юу вэ? Крэв үгүй шаад. Энэ оноод явж байгаа хүмүүс нэг гайгүй танк мак авчихгүй юм тэгээд. За тэг юу тэг. Бүр байгаа танкаар бүр гүрэлэх гэдэг. Хож жоох нэг хожмоор л шүү дээ бас өвшөө. За за өөр 260-тайгаа би салал аваашаа гэдэг. Шууд шууд тим хоёроор үзээд байх юм биз дээ. Оо наац бүр 15 гэж шүү дээ East лоч юм амар амар болгоцсон. East юу за тэгвэл байж байл. Өөр өөр гайгүй танк байхгүй юу? Наа инхээр баахан мах болчихсон байх. За за засцсан тайп чи. Тайпыг үү? Энэ бол энэ олон мах уу? За болох л үү. За Лиота 2 медиумтэй болохоор тэгээд нэг араас бодчих л үү. 2 медиум гэж нэг л медиум байгаа шүү дээ. А тийм үү. Би сая медиум өсөө гоё газар байна шүү дээ. Лиого хойно тавил. Тийм ээ. Лиого хойно 260 дээшээ гарах юм уу? What the fuck би тонгоохгүй шүү дээ дээр. 260 тонгоохгүй дээр. Тэгэхээр дээшээ ард нь шах, ийшээ шах үе. Тэртгээ харчих. Би дооргоо явахгүй. 260 тийш баруун шах. Явахгүй яах вэ? Яах юм бэ? Галтаа зүг. M4 голд орно. Би эсвэл ганцаараа энэнийг авах юм уу? Энэгээр чи тойрч штэ тэгэхээр медиум бод. Тэгвэл чамааг дохнод дуусчихнаа. Харж байгаа юм авсан зүгээр ах уу. Явбал харин би л явахгүй явъя гэж байсан. Над руу хэдэн танк ирэх нь байсан мэдэхгүй л. Яа дээдлэл авчих. 160. Артлаа л авчих. Лео энд дээ штэ. Ойлгомжтой штэ. Зөө юуны тулд махбаттай байлаа тэгэл үзэн шүү дээ. Жиж байгаад үзмээр байна л да. Орж ирэхүүл гэдэг байна надад болчаа. Харин Бишээ энэ алт юм яахгүй бол энэгээр ороод ирвэл бас хэцүү л баг. Хойно нэг нь харж нэсээ. Энийг нэг л харамаар л юм байна. Ядаж энэ чуулганаас Тэнд ирсэн юм шиг байна. Гол руу Энэ дээрээс байхгүй харна. гэж бодохоор. Би хамгийн хойно үлдэн шүү. Удаа хамгийн хойно байгаа юм чинь. Тэгээ бус нь уршаагаа явчих. Акс. Дэшээ гарахгүй л гоё шүү. Ассан Уршаа шүү. ингээ ингээ тулчих заяа. Тэгээд 260 дээр нэг нь араас нь явжээ. Доор нэг хэсэгтээ хийцгүй минжээ явчих. Акс дэшээ гарчвал дээрээс шараад лээ бол шүү. Акс манай юу М4 энэ дээр нь өгсөөд өгсөө үлдээгээ зогс. Доор биш. Зүгээр. Оо акс ч манжуулаад биш. 2 Би метр араас нь одоо буудаж өгнө. 3 кап байна. Өө нуршаа чадхааргүй. Та дөрөв явчихгүй байсан бэ. Явахгүй шүү дээ. Унжуулаад шүү дээ битүү. Хажуу талаас чинь 50 юу хоёр гараад чадахгүй ичээд шүү дээ. Капл Капан дээр чинь чадах. За би явъя, би явъя. АК тэгвэл байж. Буудуулсан ч яахгүй бол наад чинь хэцүү шүү дээ. Би араас нь Орж чадахгүй шүү дээ. Болохгүй л хэцүү хэцүү. Би бол гიშгэн шүү Тэр акс унлаа. Тэр дээгүүр нь гарч ирээд акс бодож очив. Амиа аваар, амиа аваар. Намайг гарч байгаа тэр акс. Наша наша ухар ухар. Над дээр cover амаар авах юм уу яа. Ардаа танк Явлаа шүү. Наад чулуул тэрвэрмээр байна Эрик. ардаа танкгүй шүү. Одоо тэг араас ингээс ороод ир ороод ир. Энэ эхлээ ороод ирсэн шинэ Ороод Мк 72-ыг А би аксыг хаяад тийш нь харлаа. 9 дөрөв юу гэж байгаа юм бэ? ороод ирлээ. За За Леото юм чинь зүгээрээ. Тэгсгэл байж. Леогоор л тоглох байсан шүү дээ. Бүгд нөгөө талдаа гарчих ч одоо лео ч гэдэг. Гой гарахгүй. Тэр мангар харыг эхлээд мангар харыг. Нинжээ маш. Манай Наад эдээ. хоёр таг уuna. Наа улаан танк дуусгаач. Зүгээр хожиж шүү. 705-ыг Лео ч ассан биш шүү дээ. манай хоёр хийв минжээ зүг зүг. Одоо наад ганц голдоогоо ганц танк дуусаа. Тэр 94 мөрөг буудаач. Агра. Аа зүг. Аа, 94 дуусах. Рис Рис конко дөрөв дуусгаад. болчихсон юм энэ. Ис конко Конко бууж байна. болчихлоо. Конког одоо алдаа шүү. Конког алуул ажиллаа шүү. Конконсаа. За цаанаас нь 140. 94-ыг дуусгах. Аа писта. 50-ыг буудаач. Манай агар лео юу гэдэг нь. 140 140 140. Ис дөрөв дууссан. 140 140 140. 140-ыг бүгдээрээ харж За байна. манай леод харагдахаа байсан. Одоо нөгөө тал руугаа гарч. Нөгөө тал руугаа. Минжээ нөгөө талдаа. Аа Лео талдаа гарчих бай. 260. Ийш гарч. Тэр би нам Агар буудлах. цаанаас одоо юм хийх гээд шүү. Аграа. Одоо лео харна шүү дээ уучлал. Би бүр одоо. Одоо лео босоод өгөн дөө. Минжээ Аа, амиа. 140 чам руу ирж байгаа шүү. Амиа минжээ яга уучлаад байгаа юм бэ? Амиа шүү дээ. Наад чинь цэнгэлцэн Леогоор байна. буудвал зүхтаач ээ. Хойш гараад өгчөө шүү дээ. Яагаад Харин- харин байгаа юм бэ та? Хойш Хойш яга хойш ухраад өгөхгүй байгаа юм бэ? Наа чи хойш снайпер байх чинь дээ. Яагаад ингэж үгэндээ байхгүй байгаа юм бэ? Нэг буудах га тэндээ тонтгоноод байгаад цэнэгэл цэнэглээгүй үед ижил тэндээ ингээд цэнэглэлтээ хүлээгээд байгаад байгаа байхгүй юу? Бүр Цэнэглэх хоорондоо Тэр cover 140. ерөөс авахгүй. Мк гарч иш. 140 140. 140. Наа чи coverлцоо. Аа түрүүн сумаа алдаагүй байсан. Гэ яг гэтээ манайхан сая яагаад би нөгөө талдаа гарчгаа гэд хэлээд авчин. Леогоороо буудуулцгаа гэд авчин. Та буудахгүй байсан ч болно шүү дээ. Тэгс тэгээгүй мүү? Юу болцсон юм бэ? Хоёр нь Агар бол нь яг тэр дээр яг доошогоо буцаа доошогоо наашигоо унаад леогийнхэн талд унтсан байсан бол амар их юм хийхээр. Тэгэл Болоо болоо. унжчаа тэнд мэнд очив. Яг тэр дээр бүр ингээд нөгөө дээшээ доошоо болоод урагшаа хошоо болоод нөгөө цэнэглэлтээ хүлээгээд ингээд байгаад байна. Ард тийм. Нэг буудчвал уулын 140 унах гэдсэн. Харин тэгээд нөгөө нэг нэг хэрэггүй шүү дээ. Тэгээ минжээ тэр хойшоо шүү дээ. Хойшоо гэдэг ах чинь 50 чинь цэнгэлээ буудаад ах чинь ууршлаа тэгээд унхчих. Би та тэгэхээр сая минжээ их хоёулаа зүгээр амь гарах боломжтой байсан зүгээр хангалттай ухраад явчих байсан байхгүй юу? Агар хоёр. Зүгээр ийм сая зүгээр юунд өвөнд ороод ухарч л та. Тэгвэл тэгээд өвөнд ороод яатсан бол би юм хэлэхгүй шүү дээ. Тэгээд өөрөөсөө ингээд зүгээр ийж хожлоо алдчих юм. Икагийн юу type төрж дийлэхгүй шүү дээ. Толсон чинь түрээд S4-ийг буутчи гэд яах гэсэн чи дийлэхгүй шүү дээ. Би S4-ийг нь буутсан шүү. Унгаас шүү. Аа. Контрол шүү за ийж авсан. Тэс. Наа 3 мэдэн болчих юм шүү дээ. Тэр хэрэгэлч юу? Энэ хожиг нь хэрэггүй гэлээ. За би чи CS гэрэл хэрэгтэй бол CS 142 тоо 140 гээд авчих. Би E3 мөр авчив. Чэс E3 E4 байна. Арай хурдан те. Манай хоёр мах тийм хурдан алдсан юм уу? Нэг нэг буудаал өгч юм. За манай Юу урд явж байгаа мархууд гүйж байгаа юм чи. урд явж байгаа мархууд нэг аргалж байгаа тэр нэг хажуудлын байшингаараа шууд жоохон уршилчлаа та. Тэгээ сүйдээ би бүр хамгийн ард явж байгаа нь би уршлаа тэгээд өгч байгаа. Бүх хүмүүс байраа эзлэн дараа. Тэгэхээр шууд Хажуунаас хажуунаас хөдөнгөөс би 142 ч гараад бодсон шүү дээ. Харин тий. 50 нөгөө юм чи. Хоош болж байгаа. Уушлаад өгчихгүй. Нэг ууршаа хошоо нэг яхаа мэдгүй явсаар галлаа болчихлоо л доо. А яа юм чи Петро. За Питер хөгийн таахтай гэж бодоод явах уу? Надад бас харин кафлал эс тэр юм буцтаа. Дахиад гол авах. За Яг гол явах уу? Би CS 142 руу явах уу? Би явчих. За тэг 260 яв. 260 аваад. За тэг тэг. 260 дагамтлаа дээр явж явж. За конкур хоёулаа нэг кафе нэг юу яачихгүй шиг бай да. Тэгээ тэгээ тэгээ. Алдчихгүй шиг. Удаан амьдрын шүү дээ. Намжаа. Рейс их Кафе алдахгүй байрлалтай тулд байж хоёулаа энэ дээр захаж очсон дээрээс тий. Тэр тэр хараа. Энд дээшээ дээшээ. Зүгээр зүгээр агаар гарцсан тэгээ байж. Агаар гарцсан юм чи би байж. Би сая 121 E5-ыг нь буутах гэсэн чи 121-ийг буутсан. Хоёулаа энэ талдаа кафе. Тэгээ. Одоо нөгөө хоёрын шаах юм биш үү? Ухраад. Оо асч шүү. Гэрэл авсан кафен дээр бол хүн ирж байгаа юм байна. Тэ каф гайгүй. Тэр гიშгчхээр байгаа. Пайд лана аргалаа шүү дээ. Дээшээ гарахгүй юм шиг. Даалнлаа хойшоо хойшоо. Яах эрг. Эргүү. За Нөгөө гарцсан шүү. хэдрүү шүү. Нөгөө хэдрүү чихнэ. За минжээ нааша минжээ нааша минжээ нааша. Яагаад эрг наашилж байгаа юм бэ? Наад чи татаадсан юм аа. Бэ татааг надад чи бөв нэрж байгаа Хоёр талаас нь буудчих тий оруулахгүй. Ойлгомжтой шүү дээ. Ибэр гарч. Тэр ибер ард шүү дээ. Хоёул шууд энэ нийслэл орно орё. Тэгвэл наад Орё орё. Бүшлэх юм Энэ шүү. дөрөв бүшлэл бүшлэл та. Оо тэр цаанаас буудаж шүү. Бүр цаанаасаа эндээсээ буудаж байна. За бүшилэх үү? Тэр Викерстэй юм байна. Бүлгийн Викерс намайг бүрс. Хоёул энийг яахгүй энэ хоёулыг хавлахгүй гэсэн. Чи корт үзээ юу? Би жоохон урд нь махах чинь заяа. Махаад нь. Викерс ирж байгаа шүү. Өө чи алахгүйсэн мө уушлаад. Хоёул газ дууссан шүү дээ. Араас За би чиний араар орчих. Тэгээ Викерс Чахаараа наадуулчихна бит хоёр бит хоёр хоёулаа явцсан наадуулчих араа. Гөлгөө. Одоо ухарч. Би дээшээ Дээрс нь буудаад өгөөрэй. За дээшээ гарлаа Дээрс нь буудаад гарлаа. өгөөрэй. Тэгээ араа тэр Викерсэд нь дуусчихаас. Яа. Инглээ би их цэцтэй гараж урчаа тийм. Ямар их монжуулч вэ? Чи заадгүй. Эрэг тойрч. Шууд ардна штэ Эрик. Шууд ардна гараад толгойг нэргүүлнэ штэ сая. Долоон ирэхгүй л тэр. Үгүй тэгээд баг тустаг нөхгүй юу наад. Богийн шаа юу. Баг сустануудын дуусгачвал уул нь хангалттай гуслаа. Манайх өөрсдөө баг тал юмуд тустай. байна шүү дээ. Харин Зүгээр фокус зүгээр ерөөсөө шүү. байхгүй. Зүгээр шүү. Зүг зүгээр шүү. Эрг унлаа өрөө. Миний one shot-уудын дуусгая. One shot-уудын Аамаа дуусгая. өвчлээ. Ээ. Аа. Яагаад зүрээд ид? Гурван марк. Та бол манайх гоё дээшээ гарсан шүү дээ. Тэсээ яг юу нь болсонгүй энэ 7-1-ээр гусуулж байгаа. Ойлгох. Хоёлоо орох хэрэггүй ээжээ. Би сая дээр л байж идэг гэж. Хоёлаа Дээр энэ хоёр East руу явахгүй наадсан каплуулахгүй байхгүй юу? Үгүй гаплах нь хамаагүй юу ахаар цаанаас хоёлоо Викерст нь буудаад байгаа байхгүй юу? Наадах чи Тэгэж аян буудуулсан юм уу? буудуулсан би бүр очиж очтлоо наадах чи буудуулсан гэдээ бодлоо. Юу л зүгээр. Викерс нараас нь снайп хийж хийж байгаа ячиж байгаа байхгүй юу? Тэргүй зүгээр хоёлоо гаплаад үзүүр дээр байж байгаад манайхан жоох илүүрхэд ир. Наадвал чи хоёр дөрөв шууд сая татчлаа шүү дээ. Би 121-д нүхлээ шүү дээ. 121-нд татаад ороод ирсэн. Манайхан араас нь хөөж орж ир чадаагүй байхгүй юу? Тэгээд аа тэндээ төгжингүүтээ их ихэн дээрээ гараад ирсэн байсан бол тэгэл наашаага буудаад өгчих байхгүй хоёлоод. Нэг нь ч юм уу хоёр нь. Энэ доотлын дөрвийг зүгээр арчижсэн шүү дээ. Тий. Тэгээд тэд нар чинь угаасаа шахаж чадахгүй HP бага болсон байсан юм чи. Арчиж байгаа юм. Араас ибэр мэбэр бодоод. Яга явуулчих юм. Нэг та өдрөө нь яг тэгж буцаж моцож очиагүй. Яг л энд байсан тагнууд энд л байсан. Та өдөр зүгээр хэдэн медиум очиод алдсан. Нэг эстэл оч. Ибэр ард нь. Хангалттай гусч ирсэн угаасаа. Би сая сая агрыг би аншаа харсан гэл дээ. Би овоо яагаад байсан? Агрыг харсан. Акаг харсан гэл дээ. Би East 7-д ч юм бод East 7-д буудуулаад тэр Vickers буудуулаад байгаа байхгүй юу? Vickers намайг 2 бууд, East 7 намайг 2 буудчих. Хамгийн ихэнд асаад би нэг буудуулчих. Тэгээ Ибер буудчих. Тэгээ би бүр юу юучих болоод. Тэгээ чамаа орой орой гэдээ харин би чинь одоо эдлээ авъя. 600-ны тустай байсан юм чи. Тэгэл би чамаа гэж хойшоо хараагүй шүү дээ. Ийшээ авъя. Би чи урд нь баглаа яваад байгаа гэж бодоод байгаа юм чи. Чамаа буудаг юм чи. Тэгээ надад буудах нь бууцсан, East 7 бууцсан шүү дээ. Тэгээ нэг нэг хоёр ууцсан. Акса үлдээгээд ийшээ авъя хүү. За. 107. Би капарол болно шүү. Нэг каплол яа. Би капныхаа арыг харчих. 907 мото 2 ийшээ яа яа. Үгүй буух хэрэггүй буул чихүүлэл өгч чинь. Нэг нь буучгаа. Их нь 907 би 907 буучаа. Яа. Хоолоо орсон наа чинь ам гатаад явах байлаа. Одоо нэг гониг штэ. Тэн дээр очих уу? Хэвинүүд орж ирэл алчих шүү. Эхлээ энэ талаа шалга. Энэ талаа шалга. Тэр нь ийшээ байх магадaltaй. Ер нь капитал руугаа дээдл өндөр талаар л очсон юм байна да. Агаар наана тэгвэл амьд байж байгаа юм байхгүй бол урагшлаар араар нь орж. Юм байхгүй бол ингээд энэ энд нэг өвс байгаа шүү дээ. Энд дээр зогсчих. Тий. За. Тэр акс бол 907-гаа хараад байж шүү. Эндээс баг гүйж орж ирлээ Эрик. Тий. Хүлээж авъя. И3. И3. Ийм янз бүрийн бозрын юм хийж байгаа хүлээж авъя. Энэ талдаа байж. За. Хаашаа орж ирэх юм бол хөндүүд ээж магадaltaй шүү. Харин ч хөндүүд байх магадaltaй. 997 юм байхгүй нөө. Өвчл асахгүй байна. Одоо тэгвэл инг Акс иш ягаад 907 дээш өгс. За. Ой, манус руу дайрах магадaltaй ш. Нааш харах юм байхгүй юу? Ака юу? Харин харин орч. Чи наадаа харин наадалтаа гарахгүй мó? Наадалтаа гарахгүй мó чи? Хоёр талаас. И бүр тэр араасаа үзчихэн заяа. А явсан шүү би. Юу асаж масахчгүй байна энд яваал ба шүү. Үүд дээр гарсан юм бах та. Энэ дээр мэн дээр байгаа шүү. Хаанаас хаанаас. Өө ийшээ дайрах нь тод шүү. Би гур нааш харж байгаа. Харж байна харж байна. Би бол чамраа харж байна. Одоо бүр ингээд ингээд гэрэл авчих. Дээшгээ. Одоонд янз бүрийн болоог юм чинь. Би ямар удаа явж байна. Ороолоо дээр чи битэг асахгүй байж байгаа цөөхөн байна гэж харагч. Октябрь ганцаараа байж би гэрэлдэг байгаа угаасаа. Дройц асцсан. Энд дройц асцсан юм уу? Дройц буудаад байгаа. За За энэ гурав явчихсан шүү. Би Эхнийхээ шууд ой. И3 буудан шүү шууд. Зүгээр хамаагүй энэ ч буудаад. За долоон хамгийн эхний танк явсан. И3 цад аваа шүү 907. Буудсан штэ би сая нэгийг. А тийм үү. Медиум ч буудсан. Октябрь нана амьдрын шүү ок. Октябрь медиум шууд наашаа. Банаас бараг аваад байна хүлээж аваад. Ээ. Уурлаа гараад байгаа юм бэ. Гарахгүйсэн ч cover үгүй шүү дээ гэсэн. А тийм. Наад бол чи ханаа Ухар медиум дээр буудвал яа. Ухар. И3 руу орвол И3 юм сум. А И3 манжчлаа. Энийг 400 буудаа. 400-гаа дуусгамаар байна. Хойшлоо CS буудсан шүү. 400-аг дуусгая сумаа. CS очиж байна. Дууссан дууссан. За И3 зүгээр гараад ирээ. Сум авч байгаа шүү. Эрик араас ч. Мэдж байгаа. Ай зөв. Зүгээр өөрөөсөө байлдаа алчих юм. Тэр улааныг л унгаамаар байна. Яагаад 1500 Татхаар CS нь бодоод байна. Акс бодолч. Жээ ёо. Хоёр медиум яасан бэ? Энэ И5 бол над руу угаас сумаа хийчих юм байна. За би энэ газартсан шүү. Аль бодож болох аашаах юм шүү. Үгүй. Наад чинь наад медиум дуусчихаас. Шатаад өгөөчгүй л юм. Шатаад өгөөч. Дуус. Көөгөө дуусчих. Нөгөөдөл нь завгүй байна. Сая тэр хүлээ авалтан дээр зоригтой үзээч юм манайхаа. Юмны ард Үзсэн шүү дээ гоё үзчихсэн. Намайг зүгээр алаад байна шүү дээ. Гарч ирсэн. Чи cover-гүй байна тэгээд. Чи наана харин cover-гүй газар орчихсон. Би хэлсэн шүү дээ наана хэрэгтэй мүү гэд. Тэр уул нь орж ирэх тад шүү дээ. Тэгэл эхнийх нь алаал ална шүү дээ. Аа уул нь гоё бууж. Би арай л хол явчихжээ. Өөр тэр дээш өгсөн. Үгүй сая юугаараа фокусоор ягаад нэг нэг танка буудахгүй юу? Янз бүрийн танк буудчихваа л гэж. Хамгийн ихний эхний буусныг бодохгүй сая. И3. Хамгийн эхний дунд нь буусныг нь буудаал тэгэл явчих хэрэгтэй. Хамгийн эхнийх нь үгсэн л. Уул фокус зүгээр байсан. Эхний орж ирсэн шууд бүгдийг буудаал. Ба И3 эхнээсээ хоёр дахьыг бууцсан. Кэш. И3 ч 15 секунд. CS тэр хангалттай авдаг байхгүй юу уул нь. CS-ээр бүснээр гараад. Удаан байгаа шүү. Чи нэр ялж ирсэн 3 хүн. Октябрь харин яг тэр болонд байх хэрэггүй байхгүй сая. Анхнаасаа зүгээр наандхаа надаал ухраал буудаал яасан. Чамар бүгд фокуслж байгаа юм чинь. Тэгээд манай эд ерөөсөө гарч буудааг болохоор чинь чи би ер нь гардггүй байж явсан та. Зүгээр л байж. Чи өөрөө бүр гараад яатсан байхгүй. Нэг бол гарсан бол шууд чигээрээ наашаага зогтох байсан байхгүй юу? Баахан сум алдчихаар нь зөрчиг явуулсан юм байна. Эргүүлж мэргүүлээ хагашаа гэж бодсон чинь. Шууд тэнтэй хөгш. Гараа шууд шууд досоод бид нар ингээд ухраад ухарсан зөө И3 эндээсээ буучин И3 руу орсныг хэдүүлээ буудна. Хэдүүлээд эргээд даваад ороод ирэх юм бол эндээс нь буучих байхгүй юу? Уул нь ямар ч асуудалгүй байсан байхгүй. Тэгээ би бэж бэж гэдээсэн чи тэр байхгүй юу? Уул нь Хэд би ингэж бол зөндөл хожиж байсан шүү дээ. Хойдоо нэг бас нэг И3-тай илүү юутай байлаа. Лиота ч илүү бүр ийш Лиота байсан уу энэ бүр өвсрөн нуугдуулж. Тэгээ ингэж гусч ирсэн байхгүй юу? Тонзон чатлтай капилж өрөөш. Нэг нэг арчлаа. За наа И тавтайгаа үзээ үзүүж. Цаг өрөөд одоо өсвөл. CS нэг л угсаа хоёр бууд. Нөгөө талаараа. И таваа нэг хоёр юм хоёр моёр бууттал унгаачааш. Нэг буудах тийм юу байхгүй. Чи ухраад явсан ч ялгаагүй капта дуусгаар чиний танк ч унна. Яасан ч унахаас хойш. Сая манай Акстер хойно өөрийнхөө өндөрлөг дээр байгаа шүү дээ. Тэгсэн бол өстой. Сая бол нь хүлээж авалт гоё байсан шүү дээ. Үгүй сая зүгээр болох юм аа. Фокустай юундаа яа гэдэг. Октябрь бас иж байгаа тэрэнд орсон. Уул наадталтай иж байгаа л тэр нэг танк наадлаасаа нэг гэрэлтүүлдэг байхгүй. Тэгэл яг ингээл ганцаар гэрэлтгүй байж байгаа ухрангуудаа шууд яг эргээд гараад ирэнгүүт нь өстой сюрприз биш. Тэр биш. 1200 болсон сюрпрайзер алсан шүү дээ. Энэ ягаад танк сонгочлохгүй. Сая чамайг юу яасан болохоор чинь cover аваагүй болохоор чинь танк чинь сонгохгүй шүү. Сая ихтэй танк гарч ирэх байсан юм шүү. Эхний тэр бизэг болол угаасаа бүр тэг дэмэж алсан байгаа байхгүй юу? Тэгэл айл чинь жигдэх юм бод. CS чинь бас ажилтсан юм байна шүү дээ холоос. Та ди ар дээрээс. CS араас бууд чадхааргүй байхгүй. Наад чинь та чинь бүр амар уршилсан байхгүй. Наа CS нь бидний буутанд бол наашаа бүр орж иж буудах хэвээр. Тэгээд Ax наад чинь араас нь дэмжиж өгөх байхгүй. Та хитрхи ухарсан байна тэгвэл. Биш 705 аа гарч ирсэн. CS тэгж амар гусчихж байгаа юм уу? Би бол CS тэгж амар гусаагүй гэж бодсон шүү дээ. Үгүй доошо ухраад ухрангуут л зүгээр бөксөн дээр зүгээр ажилласан шүү дээ. Үгүй яг бид нар ингээ доошо ухраад наад CS чи өөрөө доошо бууж ирж бид нар боддог байхгүй юу? Үгүй зүгээр л тэр дээрээс буудчих шүү дээ. Зүгээр дээрээсээ буудчих. Нүдэн дээр нь ятчих юм чи ухарч явчих. Тэгвэл та бүр амар ухарсан байна гэдэг шүү дээ. Нэг амар ухраагүй. Бүр амар ухрахгүй бол урдаасаа буудвал. Зөв тань хийж байгаа би үзүүлсэн ч болно нэрээ. Агта тэгж юу яахгүй.